өглөө хөтөлбөрийн баярын дугаар үргэлжлэн хурцээр нь үзэгчтэй та бүхэндээ. За хамтрагч байгууллагуудаа бас дурдсан зүйтэй болов гэж бодож байна. За би өглөө хөтөлбөрийн хамтрагч байгууллагаар ерөнхий ивент тэтгэгчээр хомиртан гэрэлтэн дийлж ажиллаж байгаа бол хамтрагч байгууллагаар үндэсний сүлжээ дэлгүүр номин ажиллаж байна. За мөн хамтрагч байгууллагаар гэрэл гээг хуваалцсан лифт найсти. За мөн оюуны тэтгэгч байгалийн эрдэс тос хожирт ёо да хамтран ажиллаж байна. За хамтран ажиллаж байгаа та бүхэндээ бас баярлж байгаагаа илэрхийлмээр байна. Тэгэлгүй яах вэ? За дүнсээ бид бүхэн соём шуулгын за домог биелгээ бүжгийг хамтдаа үзэж сонирхлоо. За үргэлжлүүлэн үзэгчдэд өглөөний зочноо уулзуулахд бэлэнсэн байна. За студид маань өглөөний хүндтэй зоч маань хүрэлцээрсэн байна. Танд өглөөний мэндийг сайхан амарсан уу? Сайхан амарлаа. Сайхан шинэлж байна уу? За өнөөдрийн маань зочин шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагын соёмч болог. За мөн соёл урлагийн их сургуулийн бүжгийн урлагийн сургуулийн ахлах багш. За урлаг судлалын ухааны доктор мөнгөн цэцэг багш маань хүрэлцэн ирээд байна. За сайхан шинэлж байна уу? Урлагыг маань хүлээ авч хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. За баярлалаа. Намайг үрсэнд их баярлалаа. Монгол төмөндөө сар цэний минь төргийе. За бид дөнгөж саяхан домог биелгээ хэмээх гайхалтай бүжгийг харлаа үзлээ. За энэ хүү бүжгийн талаар эхлээд сайхан дэлгэрэнгүй мэдээллээс нь танилцуулж ярилцлага эхлэе гэж бодож байна л да. За 2010 онд анх үндэсний дуу бүжгийн төмөрийг солих тавьсан. Гол зорилго нь бид нар 2011 онд болох Сэвжидгаа нэрэмжит улсын уралдаанд орох гээд тэгээд энэ цөөхөл бүжгийн уралдаанд орох гэж тавьсан. За тэгээд энэ бүжиг маань бидний өвөгдөд солт болсон хүннүү их гүрний нийгмийн ахуй амьдралын тухай өгүүлсэн байгаа. Хөгжмийг нь харанх солон харан хамтлагийн ах Сулаанбатаахын хөгжим. Төлөн холын аяа. Тийм. За тэгээд бүжгийг нь бидэглсэн анхны бүзгцэн төмөхийн бүзгцэд дараагаар нь мотор дан хамтлагийн бүзгцэд бүзгэлдэг байсан. Тэгээд хөөхтийн ордынхан болон соёл урлагийн их сургуулийн оюутнууд одоо манай энэ цөөхөн сэдвэр гүйцэтгэх байгууллагын соёмч болгон бүсгэсэд маань бүсгэлсэн юм. За энэхүү бүжиг ерөнхийдөө бас би биелгээ гэдэг чинь өөрөө бол яг Монгол Ард түмний ахуй амьдралаас үүсэлтэй гэж үздэг тийм ээ. Тэгэхээр ер нь би биелгээний бас үүх түүх энэ бас энэ домог биелгээний бас үүссэн түүхээс та хуваалцаач. Ер нь бол биелгээний одоо үүссэн түүх гэдэг маань биелгээ маань угаасаа өөрөө ахуй амьдралтайгаа холбоотой. Ахуйгаас үүссэн гарсан. Тэгвэл ахуй маань хаанаас үүссэн гарсан бэ те? Тийм асуулт гарах байх. Тэгэхээр энэ одоо уул боовыг анх хаан хэн хийсэн болоо бид мэдэхгүй. Энэ ааруулыг анх хэн гэдэг хүн санааслаа зохион бүтээгээд гаргасан болоо те? Энэ бүдгийг бас сайн тодорхой мэдэхгүй. Яг түүний нэгэн адил энэ ахуй хаанаас гарсан гэдгийг тэндээс гарсан үүнээс үүсэлтэй гэж хэлэхэд бас зохион өндрөлтэй л те. А гэхдээ мэдээж одоо үндэстэн болгон өөрийн соёлтой өвдөө уламжлалтай а гэтэл манай яг Монгол төмний маань энэ ахын язгуур урлаг маань уламжлал маань хаанаас үүсэл гаралтай вэ гэдгийг хэлэхэд болоод би бардам хадны зоргтой холбоотой археологийн олдуудаас олдсож байгаа бүтээлүүдийг харахад энэ бол эрт үеэс холбоотой үүсэлтэй хөгжөлтэй юм байна гэдгийг хараад хэлж болохгүй байгаа юм. Тэгэхээр хадны зургийг судлах хэрэгтэй болно одоо бид нар. Тэгээ хадны зураг судлаад 1998 оноос хойш судалсан. Тэгээд 2008 онд хадны зураг дах бүзэг дүрслэгээ сэдвэр магистрийн зэргийг хамгаалцсан. Түүнээс хойш явсараан байгаад хаданд ирсэн тэмдэг тэмдэглэгээ байгаа шүү дээ тийм ээ. Тэр тэмдэг тэмдэглэгээ маань тухайн нутгийнхаа магадгүй адууныхаа гоён дээр ирсэн. Тэгэхээр адууны тамга болоод хөгжөөд ирсэн. Гэтэл адууны тамга маань тухайн өрхийн, тухайн овгийн, тухайн нутгийн ард иргэдийн маань өөрсдийнх нь хувийн өмс болох адуу малынхын тамга тэмдэг. Тэгэхээр энэ тамга тэмдгээ тэмдгийн хэлбэр дүрсээс хөдөлгөөний гаргалгаа гаргаж бие биелгээтэйгээ хослол уялдуулаад Монгол өнөөгийн одоо биелгээний хөдөлгөөнүүдийг гаргах тийм боломжтой. Тэгэхээр биелгээ маань хадны зургаас, малын тамганаас, ахуугаас, бидний өөрсдийн өмсөж үзсэн хувцаснаас, хөг ая данаас, тэг Монгол ухаанаас төрөн гарсан гэж хэлж болно. Бүжгийг харж байхад бол бүжгийн өрнөл хэсэгт бол бүх одоо аж ахуйтай холбоотой зүйлүүд харагдчихсэн шүү дээ тий. Хувцас ойдог, ноосоо ингээд яадаг тий. Тэгээд энэ ном сум харагдаж байна. Ном сум харагдаг, нумаа ингээд яадаг. Энэ маш олон зүйл ингээд харагддаг. Бүжгээр дамжуулан бас ингээ өвд хийгээд явж байгаа. Аж ахуйга ахуй амьдралаа бас ингээд үлдээгээд явж байгаа шүү дээ тий.
Тийм. Одоо өөрөөр хэлэх юм бол яг одоо энэ Монгол сайхан сэрэн дээр байгаа энэ аяга шүү дээ. Аягтай бэлгэ хийн. Тэгэхээр эрэгтэй хүн нэг том хул аяга тавиад дотор нь айр хийгээд айрагнаас нэг туслах шунахгүйгээр бэлгэн. Энэ бас ур садар байгаа тий. Хэрвээ асах юм бол торгуул нөгөө хул аягтай айрга ууна. Тэгээ тэмцэнээс хасагдана. А хүүхнүүд болохоор яах нь вэ? Хоёр гарынхаа ард одоо энэ тогтхолоо би харъя да. Одоо мөнгө аяг тий? А модон аягыг болоод гарынхаа ард тавь биелнэ. Бас дотор нь сүү хийн, цай хийн. А тэгээд биелж байхдаа асахгүй биелнэ. Тэгээ энийг ур садвараа харуулна. Биелэхдээ суунг гэдэйн тий? Тэгэхэд биелэхдсэн мөр хөдлөх үү? А хөдлөхгүй юу тий? Хэрвээ хөдлөхгүй биелэх юм бол бас буруу. Тэгэхээр яах нь мөрөө хөдлөгнө, үрийг дагаад, дал хөдлөн, далыг дагаад, хаврыг хөдлөн, хаврыг дагаад бүх бие гар хөдлөн. А ингэхэд хэрвээ аяхтаа сайнаас асгах юм уу? Ямар нэг алдаа гаргах юм бол торгуул. Гэх мэт энэ нь л яг ахуугаас гарч байгаа сүү сайлаа одоо үнэгээ сааж байгаа. Мэдээж хүн үнэ саахтаа хорон одоо ингэ саахгүй тий? Үнэгээ аль болох одоо ингийн их ингийн эвтэйхэн өөртөө эвтэйхнэр гүй саах тий. Энэ үйлдэлийг хөдөлгөөнөөр илэрхийлээд байгаа маань л бие биелгээ. За энэ хүү бие биелгээ нь маань ер нь нутаг нутагтаа бас арай өөр өөр байгаад байдаг. Мэдээж Монгол хүмүүс бүгд айргуун, бүгд морио унана, бүгд одоо юу яа, хонио хариулна. Ахуй нь адилхан. А гэхдээ ерөнхий арам, ерөнхий утга санаа агуулга бүгд адилхан. А яг өөр өөр хувц өмсдөгдөө бурайд арай өөр. Туваа арай өөр, ураанхаа арай өөр, торгууд арай өөр. Тэ? А баяд дөрөв хата арай өөр хувцтай. Яг түүнтэйг адилхан үлдэл хөдөлгөөнүүд нь арай өөр өөр. А түүнээс ерөнхий одоо утга санаа, ерөнхий хэлбэр дүрс хэм сэнзэн яг адилхан. Тухайлх юм бол морины явдлыг бид харуулах та мөрөөрөө илэрхийлдэг ганцхан түмэн бол Монгол түмэн. Яг гэвэл одоо тэр сайхан томсг том том морины хөлний явдлыг болоод Голландод, Оросод, Германод зөв хөлнийхэн төвчлөлтөөр илэрхийлдэг бол Монгол хүмүүс гэр дотроо дивсэд гүгэд ах уу, хараагаад ах уу, хүсрээд ах уу. Тэххгүй тул яах нь. Энэ химнэл морины явдал, тэмээний явдал, өхөр одоо хонь хурганы ямааны явдлаа мөрөөр илэрхийлнэ. Тэгэхээр яг хөгжмөлтэй хэлээд явах нэг өөр. Аа яг сургуулоод явах нэг өөр. А тэгээд яг тэмээний донжих зонцох нэг өөр явдал нь өөр өөр явдлыг л мөрөөр илэрхийлдэг учраас энэ маань үндсэн угсаатнуудтай үйл ял үйл ялгаатай. Ер нь таны харж байгаагаар би биелгээ одоо яг маш дээр үеэс ингээд уламжлагдаад ирсэн байгаа. Яг одоо үед ер нь хэр уламжлал ер нь хэр хадгалагдаж байгаа вэ? Хадгалагдаж байна ажиллаж байна та. Хүн болгон одоо өөр өөр нэртэй тий. Одоо дондог дулма бата нараа гэд. Гэтэл энэ хүмүүс өөр өөр хүний хүүхдүүд. Тэр хүмүүсийн бие биелдэр антропологийн талаас аваад үзэхэд өөр өөр хүмүүс. Гэтэл тэр хүмүүсүүд хийж байгаа алхсаагаа явж байгаа хөдөлж байгаа намб нь арай өөр. Тэгэхээр биелгээ хийхэд давтагддаггүй. Би нэг өөр хийн. Өөр намбар хийн. Танхил бас нэг өөр намбар хийн. Яг өөрийнхөө биед тохирсон. А гэтэл энэ бол тухайлах юм бол зинаметр гой хумбагвай энэ төргээд баянгоон биелцэгээ нам дахиад давтагдахгүй байна гэдэг маань үнэ толботой. Ягаад гэвэл би өөр хүний хүүхэд өөр биестэй өөр газар төрсөн. Уулархаг нутагт төрсөн үү, тал нутагт төрсөн үү гэдгээс бас ялгагдана. Та нар мэдэн штэ уртын доо хаан даваа талтай байдаг үлээ тий. За тэгээд бүх хүмүүс хаан даваа бас их төрсөн байдаг үлээ. Амар хүмүүс хаан их төрсөн байдаг үлээ. Яг түүний нэг айдл би биелдэг хүмүүсийн онцлог бас төрсөн нутагтайгаа их хамааралтай. Бүгд бас өөр өөрийн намбар, өөр өөрийн одоо манераар гэж ярдэж штэ тий. Энийгээрээ хийх нь бас өвөт хийгээд явж байгаа. Яг нэг заншлаас улбаалаад бүгд өөр өөрөөр өөр өөртөө одоо онцлогоор гэж авч явж үлдчихэж байгаа шүү дээ тийм. Тэгэхээр хадгалагдчихсан байгаа шүү. Хадгалагдчихсан байгаа. Энэ бол яг хүн өөр өөр хараар биелдэг. Ер нь бол хөгсүүлээд боловсруулаад энийг уламжлуулаад явцгаа. Ингээд нь цаашд нь одоо ингээд уламжлуулаад дараа дараагийнхаа үеүүдэд ингээд уламжлуулахын тулд яг бас нэг юм
тодорхой зорилт одоо хөтөлбөрч гэх юм уу нэг юм хийж байгаа ажлууд хийж байгаа тийм. Ер нь хөтөлбөрүүд хангалттай байгаа. А гэхдээ зөвхөн миний бодол шүү за. А одоо яг үеийнхэн залуусууд маань хип хоп тийм одоо яг бодомцны бүзик одоо Америк, Англи, Солонгосын залуусуудын стил их сонирхдаг болсон өнөө үед биелгийг нь алдагдуулахгүй тулд тэдэндээ одоо 16 тоо тасгал гэдэг юм уу тэдэндээ бие биелгийг гэдэг нь тодорхой нэг хэмнэлт оруулаад бас нэг хурдын нэмдэгс юм уу тий бас нэг сонирхолтой болгох тийм нэг төсөл хийгээд байгаа л да хийгээд байгаа иймэрхүү маягаар залуусуудыгаа бас дэмжих юм бол болно л гэж боддог. Ерөнхийдөө бас тиймэрхүү зүйл ажиглагдаад байгаа. Тэний яг энэ сонирхолтой одоо орчин үеийн хөгжмийн хэмнэлтэд хослоосон юм би хэлээд нэлээд бас хийгдэж байгаа. Энэ сошиал оршинд бол нэлээд гоо хас үзэгдэх болоод байгаа. Яг үнэ. За та арг уугаараа. Ер нь сар шинийн баяр бас болж байгаа талбаараа. Ер нь бол таны баг нас хаан өмрөө ер нь цагаан сарыг хэрхэн яаж тэмдэглэн өнгөрүүлдэг байв ба. Тэр түүхээс бас хуваалцсан. Сонирхолтой. Би их олон жил гадаадд амьдэрсэн. Тэгээд цагаан сараа их сандаг байсан. Ялангуяа би ихээсээ илүү нөхөр. Тий. Аа, ер нь бол миний хамгийн дуртай баяр. За бас л миний их юм. Манай нөхрийн хамгийн дуртай баяр. Тэгээд нөхрөө дагаад битээс одоо 32 жил хамт амьдэрсэн. Тэгээд 32 удаа цагаан сарыг тэмдэглэсэн байгаа аахгүй юу? Тэг хамгийн хүсэн хүлээдэг, хамгийн сэтгэл догтлогддог баяр л да. Ягаад гэхээр аав ээжийн хараа орно, ах эсрэг хараа орно, орон дүүнэрийн хараа орно тий. Тэгээд хамт ажилладаг хүмүүсийн хараа орно. Бидний өнөөдөр юу нэмэгдсэн байна? Өө, мөвөл нэмэгдсэн байна. Эднийх амьдрал нь өмнөхөөсөө сайжирсан байна. Хэрвээ яг хэвэндээ байх юм бол танах нэг ингүүл яасан, тэгвэл яасан тий. Тавилгаанд ингээ өөрчлөл яасан. Тэр халуун дотны уур амьсгал бүрддэг. Тэгээд баяр болохоос өмнө нэг нэг нийдээ. Бөөндөө сувгаад, буусаа сэмхээд хөхрөөд инээгээд л юус олсон багынхаа явдлыг ярина, юус олсон нэг инээдэмтэй юм яриад хөхрөлтөн тэр хамгийн гоё үе. Ягаад гэвэл урлагийн бид нар сан нар саргуу ажилтдаг хүмүүс. Зав байдаггүй. Зилд ганцхан удаа нэгний хараа ордог. Тийм усраас хамгийн гоё баяр. Энэ баяраар хамгийн гоё дээр тавиад те. Тэгээ хамгийн гоё явна гэдэг бол үнэхээр барахмаар. Монголын эсвэл хамгийн гоё баяр. Ер нь бол нэг ойр дуулзаагүй нэг ахトゥ хамаатан садантайгаа нэг жилд нэг ганц удаа уулздаг баяр учраас бас. Тийм, яг тийм. Манай Монголын бас ард хүмүүс маань нэлээдгүй энэ хүү баярыг бас хүлээж идэх болов уу гэж бодож байна, тэ? Хүлээн, айгүй хүлээн. Аав ээ хоёр маань маш их хүлээдэг байсан. Нөхрийн маань аав ээ хоёр бол яг манай хатам ээж бол хараа. Цагаан сарын дууслаа штэ, тэ? Дуусаад Улаанбаатар хотод орж ирэн гүтлээ. За, юу урт цагаан орно, таван халуун аавна, тэ? Нөгөө яхсан гэдэгээр эрхчлийнхаа буудсны амтлагсыг бэлдэнэ гэдэг. Айоо хөөхөө. Шот дараа жилээ. Дагаал явдаг байсан. Тухайн үед нэг хямдхан эвлбэг тий. Тэгээ тухайн үедээ аваад нөгөө эрхчлийнхаа юм бэлтгэлийг хангаад баг бага. Бүтэн зилэр тий баг багаар нь. Тэгэхээр айоо тийм уцар холбогдол өгдөг байсан байгаа аахгүй юу. Тэндээс нь битээр суралцаал байгаа. Ер нь бол цагаан сар бол Монгол хүний хувьд дандаа нүүдэлсэн төмний хөдөө амьдрдаг хүмүүсийн баяр гэж бас андуурдаг л да. Үгүй байхгүй юу? Би Монгол хүн бол төрсөн миний баяр ахгүй юу? Бидний баяр, манай баяр. Гэр бүлийн маань баяр, овог ургийн маань баяр. Бид малтай, бид адуутай, бид миний тамганы баяр. Түн тэгэл холбоос өөрөөсөө бодох юм бодвол яг тэр үедсэн ургаа мэднэ тий. Угсаа гаруулаа мэднэ. Ах дүүс тэгээ ярина. Энэ бол хамгийн цус ойлтолтоос холдох хамгийн гол баяр л гэж би нэг үгээр хэлэхэд юм байна. Тийм. Ерөнхийдөө баг нэг ургийн цогцлолт тий. Тийм. Энэ бол нэмийг яасан гэдэг юм том баяр болоо гэж бодож чинь тий. За маш их баярлалаа танд. Бидний урилгыг хүлээн авч ирсэн. Үлээ авч хүлцэн ирсэн танд маш их баярлалаа. За өнөөдрийн манд дугаарт үзэгч та бүхэндээ бүжгийн урилгын гайхалтай түүхийг танилцуулсан. За шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагын соёлын бичлэлх соёл урлагийн их сургуулийн бүжгийн урилгын сургуулийн ахлах багш за урлаг судлалын ухааны доктор Мөнгөнцэг багш манд оролцлоо. Танд маш их баярлалаа. Та за та сайхан шинэлэрээ. Баярлаа. За маш их баярлалаа. За хамт олон үзэгчдэд маш их баярлалаа. Үзэгсэлэнд болгох чимээх тулаа жилийн сар шинийн баярын өглөө хөтөлбөрийн тусгай дугаар энд хүрээд өндөрлөж байна. Маргааш өглөө эргэн уулзлаа. Тэр баяртай.